Үзэгчдийн хоорон амгалан ингээд айлтгий цагийн хүрд мэдээний хөтөлбөрөө баасан мөргийн дугаараа эхэлж байна. Эрдэнтеин эмч нар цар тахлыг хамтдаа даван туулахыг уриалж төв тал байданч гэсэн. Сүүлийн 24 цагт улсын хэмжээнд 2746 хүнд коронавирусны халдвар илэрч 11 хүн насварсан байна. Хэд орногт 860 хүн халдвар аваад байна. Улсын хурал Монгол улс дахь хүний эрх хэрэгчлөөний байдлын талаарх хүний эрхийн үндэсний комиссийн мэдээлтийг хэлэлцэн. Коронавирусны халдварын цар тахлын эсрэг утсыг гаргаж авсан ч хэрвээ гангачгийн цар тахлыг нүрэлэх юм бол түүнээс урьдчилан сэргийлэх ямар ч төрлийн вакцин байхгүй гэж нэгц үндэсний байгууллагын тусгай төлөөлөгч мэдээллээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг цагийн хурд мэдээллийн хөтөлбөрөөс бүлээн авч үзэцгээнэ. Орхон аймагт эмч нараа жагсаалт хийсэн тухай мэдээгээр цагийн хурд хөтөлбөр эхэлнэ. Аймгийн хэмжээнд сүүлийн 24 цагт коронавирус халдварын 82 тохиолдол бүртгэгдээд байна. Халдвар авсан хүмүүсийн 30 орчим хувь нь хүүхэд байна. Халдварын тоо нэмэгдэж, тэр дундаа хүүхэд олноороо өвдөж байгаад сэтгэл эмзэглэсэн эмч эрүүл мэндийн байгууллага ажиллагсад цар тахлыг хамтдаа даван туулъя, хариуцлагаан ухамсарлаж, халдвар хамгааллын дэглэмээ чанд сай хий гэж уриалж байна. Орхон аймагт коронавирусны өвчллийн тоо 7 хоногт 400 давсан. Ингэснээр эмнэлгийн болон төрийн албан хаагчид бусад ажиллах хүчний нөөцийн дутагдалд орж эхэлж байна. Өнөөдрийн байдлаар халдвар өдрөөс өдрөд нэмэгдэж, за тэр дундаа хүүхдүүд өвчлсээр байгаа энэ цаг үед эрүүл мэндийн байгууллагын нийт ажилчид олон нийтэд хандан хамтдаа хичээцгээе, бүгд ор бүрний хариуцлагаа нэмэгдүүлээ, халдвар хамгааллын дэглэмээ чанд сахиж баримтлая гэсэн ийм уриалгыг олон нийтдээ яг өөрсдийн биеэр ил гарч ирж өгч байгаа. Нийтдээ төр хувийн хөвшлийн 500 гаруй эрүүл мэндийн байгууллагын ажилчид бол ажлын цагаас өмнө эртлэн бос яг энэ олон нийтэд хандсан мессежийг өгч байгаа юм. Яг энэ төв талбайгаар бол Эрдэнэ үйлдвэрийн ажилчид, за бусад төрийн байгууллага хувийн хөвшлийн ажилчид бол зорчдог. За яг энэ цэгээс энэ гол мэдээллийг хүргэх нь чухал байсан гэдгийг эрүүл мэндийн байгууллагын ажилчид хэлж байна. Цөөхөн хэдэн эмнэлгийн ажилчид бол одоо дийлхэ байлаа. Ард иргэд хүн бүр өөрөө ухамсарлаж өөрөө өөрсдөө хамгаалаач. Тэгэхгүй бол энэ өвчин болвол одоо энэ Эрдэнэтийн маань бүр ингээд бүрхлээ. Өнөөдөр дэглэм барь гэдэг байгаа боловч маска зүүхгүй байна, вакцин хийлгэсэн гэдэг утгаараа. Дээрэс нь одоо бас хэсэг бүлгээрээ одоо яг нийлж ийн одоо цугаалганд явж ийн гэдэг ингээд хоолунд одоо гараад бөөм бөөнөрөө идэж ууж ийн гэхээр энэ халдвар хамгаалтын дэглэмг ерөөс огт барихгүй байгаа. Хүүхдүүд вакцинч бол тамрагдааг байгаа учраас бид нар хүүхдүүдэд хамгийн түрүүнд хамгаалах хэрэгтэй. Иргэн бүр хичээж чадах юм бол халдвар тархахгүй байж чадна гэдэг утгаар энэ ажлыг зохион байгуулж байгаа. Хэдийгээр олон тав байгаа ч гэсэн одоо батлагдаагүй маш олон хэд дахин байх боломжтой. Бүлгийн ажилтнууд маань хичээнгүйлэн ажиллаж байгаа. Хамгийн гол нь одоо иргэд маань ухамсарлан халдвар хамгаалаа маш сайн байраарэ гэж уриалж байна. Нэг хүнч битгий халдвар аваасаа, нэг хүнч битгий өвдөөсөө, нэг хүнч битгий хүндрээсээ, за аль болох битгий насвалт гараасаа гэж бид бүхэн хичээж ажиллаж байна. За энэ бидний хичээж ажиллаж байгаа энэ ажлын үр дүн бол иргэдийн тийм ээ хувийн одоо хариуцлага, за үүрэг хариуцлага, за ухамсар, за халдвар хамгааллын дэглэмээ сахиж байгаа энэ байдлаа салшгүй холбоотой. Тиймээс иргэдтэй уриалж, за бидний ажлыг дэмжиж, халдвар хамгааллынхаа дэглэмийг чанд сахиач, за гэр бүлийн хүрээндээ тэг зөвсөд хийгээч, ажил гэр маршрутаар явдаг байгаа ч олон нийтийн газар тийм ээ битгий одоо зорчооч, найз нөхдөгөө битгий нийлээч, амралт цуглуулгын битгий яваач гэж ингэж уриалж одоо эрүүл мэндийн салбар ингэж бас уриалгыг гаргаж өнөөдөр ингэж ажиллаж байна. Шинжилгээгээр сүүлийн 24 цагт улсын хэмжээнд 2746 хүнд коронавирусны халдвар илэрсэн бол 2505 хүн идэгэрсэн байна. Цар тахлын халдвараар өвчлсөн иргэдийн 1876 нийслэлд 860 нь хөдөө орон нутагт халдвар авч 11 хүн насварсан мэдээтэй байна. Одоогоор эмнэлэгт 10760 орчим хүн хэвтэн эмчлүүлж байгаагаас 60 гаруй хувь нь хөнгөн байна, 27 хувь нь хүндэвтэр, 9 хувь нь хүнд, харин 2 орчим хувь нь маш хүнд байгааг 11 цагийн мэдээгээр мэдээллээ. Эмнэлэгт жирэмсэн 470 гих 2014 хүүхэд хэвтэн эмчлүүлж байна. Улсын хэмжээнд 1 сая 684 мянган гаруй хүн вакцины 2 дахь тундаа хамрагдсан мэдээтэй байна.
Коронавирус халдварын дархалт нэмэгдэж шинэ голомтууд үүсэж байгаатай холбоотойгоор одоогийн байдлаар 19 аймгийн 125 сум иргэдийн зорчих хөдөлгөөнд хязгаарлалт тогтоогд байна. Арханга аймгийн Их Тамир төвшрүүлэх хашаа Түндрүүлан хотонд Эрдэн болгон гэсэн 6 сум, Хөвсгөл аймгийн Галт Баянзүрх шинэ дээр хатгал Тариалан Чандман Эрдэн Төмөр Улаг бүрэн тогтох нийт 8 сум. Булган аймгийн 7 сум буюу Хангал Дашинчилэн Аршаант Баяннуур Баянгагт Хялгант Төв аймагт Лүн Баянгүнжүүл Эрдэн Сант Эрдэн сумд. Сүхбаатар аймгийн Онгон Наран Баяндэлгэр Сүхбаатар Дарганга сумд Баянгор аймгийн Химжээнд 20 сум. Хинтийн 18 сум, Дорнод аймгийн Сэргэлэн Баяндун, Ховд аймгийн Цэцэг Булган, Мөнх Хайрхан, Дундгов аймгийн 9 сум, Дорногов аймгийн Айрэг Далан Жаргалан, Сэлэнг аймгийн Хүдэр Алтан Булаг, Мандал Ерө, Увс аймгийн 7 сум, Орхон аймгийн Баян Өндөр Жаргалант сум, Дарханул аймгийн Дархан Шарангол, Баянгүлгэ аймгийн Улаанхус Ногоонуур Булган, Завхан аймгийн Дөрвөлжин Тэлмэн Сонгон Цэцэн Уул, Говьлтай аймгийн Хөхмөрт Цээл Төвөрөг Чандаман, Өмнөгов аймгийн 15 сум иргэдийн зорч хөдөлгөөн төрийн болон хуулийн этгээдийн үйл ажиллагаанд хязгаарлалт тогтоогд байна. Иймээсээ дээрх аймаг сумдлуу зорчих иргэд тухайн аймаг сумынхаа онцгой комиссоос урьдчилан мэдээлэл авч зорчихыг анхааруулж байна гэж Улсын онцгой комиссийн Шуурхай штабаас мэдээлж байна. Баянгор аймагт сүүлийн 24 цагт 92 тохиолдол бүртгэгдэж нийт 1081 хүн коронавирусны халдварыг аваад байна. Халдварын тохиолдлын дийлэнх нь Улаанбаатар хотоос зөөвөрлөгдөж байна. Баянгор аймагт коронавирус халдварын тоо сүүлийн үед эрс өсөж байна. За халдварын тархалт энэ хүн нэмэгдэж байгааг Богд суманд болсон тахилга за сонгуулийн сурчлага нөлөөсөн гэж аймгийн удирдлагууд үзэж байна. Зөвхөн банкны салбарт албан томилолтоор ирж ажилласан хүмүүсээс голомтууд үүссэн байна. За Баянгор аймгийн 20 сумаас 14 суманд нь халдвар бүртгэснээс хамгийн их өвчлөлтэй нь Богд, Бөмбөр, Буцхан сум байна. За үүссэн нөхцөл байдлуудтайгаа холбоотойгоор бол аймгийн онцгой комиссаас бол шуурхай арга хэмжээнүүдийг бол тухай бүртнө авч хэрэгжүүлэн ажиллаж байна. Эхний ээлж нь 2000 орчим иргэдэд зориулсан дархлаажуулалтын урсан сэргийлэх эмчилгээний вакциг бол бэлдсэн байна. Баянгор аймаг албан ёсоор орох гарах хөдөлгөөнүүдийг бол хязгаарласан байгаа. За Улаанбаатар хотоос аймаг руу ирэх тийм ээ иргэдийн хөдөлгөөнийг бол зөвхөн буян ном эрүүл мэндийн шалтгаантай гэсэн иргэдийг бол авахар шийдвэрлсэн. Бусад тохиолдолд бол одоо аймгийн онцгой комиссоос тийм ээ зөвшөөрлийн бичгийг авч нэвтрүүлнэ. За аймагаас гарах хөдөлгөөн бол асуудал байхгүй. Шууд гаргаж байгаа. За голомтыг тодорхойлох хумхаар холбогдох мэрэгжлийн байгууллагууд тасралтгүй ажиллаж байгаа хэдий ард иргэдийн дунд халдвар нууц үедээ явж оч болзошгүй гэдгийг мэрэгчлүүд анхааруулж байна. За иймд иргэн бүр хариуцлагатай байж хариуцлага илүү нэмэгдүүлэх бие биедээ шаардлага тавьж өвчлөлийг бууруулахад иргэдийн оролцоо чухал байгааг мэрэгжлийн байгууллагын онцлон уриалж байна. 119 тусгай дугаартай хандсан иргэдэд 12 эмнэлгийн 40 орчим эмч мэрэгжлийн зөвлөгөө өгч байгаа юм байна. Эмч нараа хоногтоон 3000 орчим дуудлага мэдээллийг Иренбэлэн ангилж шаардлагатай тохиолдолд эмнэлгийн тусламж үйлчилгээг цаг алдалгүй хүрэхэд нь туслаж байна. Тано. Сэмэн уу ковидын асуудал утас сонсож байна. Аа байна. Энэ нөгөө нэг юу нэгээр авчи байгаана. Тэгээд хүүхдийн хэдэн настай байлаа? Яг ямар цаг үеэрээ байгаа нь? 19 настай. Яг нэг аа түүний огт мэдэхгүй байна. Өмнө нь 119 тусгай дугаарт оператороо сууж зөвхөн ерөнхий мэдээлэл өгч байсан бол одоо мэрэгжлийн эмч нар шууд утсан дээр сууж зөвлөгөө өгч байна. Халуурсан, толгоо өвдсөн, ойрын хавтал болсон бол хариу арга хэмжээг яаж авах, хаана хандах, хүндэрсэн бол аль эмнэлэгт хэвтэх зэрэг цогц мэдээллийг тэднээс авах юм а. Нэг эмч дунджаар 3-15 минутын хугацаанд утсаар мэдээллийг өгч байна. Би нэг хүн бол нэг эмчүүл дараач 200-250 эмчтэй дуудлага өгч байгаа. За хихвчлэн одоо батлагдсан тохиолдолтой холбоотой зөвлөгөө мэдээлэл авах тийм зөвлөгөө одоо зөвлөмжүүд авах хүмүүс залгаж байгаа. За ойрын хавдал болсон, шинж тэмдэг илэрсэн, төрөвчлсөнгөр одоо эрэг гарсан. За тэгээ нэг хүн залгахаа гэхэд ард нь 4-5 гишүүд байдаг. Тэр гишүүн тус бүрд нь за өөр илэрсэн хүн бүрт нь насны онцлогт нь давхарч бид нар зөвлөгөө, эмчилгээ, шинж тэмдэг эмчилгээ зөвлөгөөнүүдийг өгдөг байгаа. За бас сэтгэл зүйн зөвлөгөө өгдөг. Манайдар бас сэтгцэн эрүүлэндийн үндэсний төвийн эмч нар маань хамтран ажиллаж байгаа. Сүүлийн өдрүүдэд хүүхэд өвдсөн, халуурсан, мэдээлэл ихэх дуудлагыг эзэлж байгаа эмч нар хэллээ. Шаардлагатай үед уух хэмийг мэрэгжлийн эмч зөвлөж, эрүүл мэндийн тусламж үйлчилгээг цаг алдахгүй хүргэж байна.
Ерөнхийдөө бол насан туршид хэвчтэй адилхан шинжтэй дүүд илэрч байгаа. А бид бол одоо тэр асуумжийн аваад ерөнхий биеийн байдлыг нь үнэлж хагаад гэрээр үүсэх шаардлагатайг нь эренбэлэн ангиллаад зөвлөгөөг нь өгч ажиллаж байна. Халдвар хамгааллын талаар бол зөвлөгөө ихцэгт нь өгч ажиллаж байна. 119 тусгай дугаарт хоногтой дунджаар 3000 орчим дуудлага ирдэг. 24 цагийн хугацаанд мэрэгжлийн эмч нарын тусламжтай нийт дуудлагын 90 гаруй хувьд нь цаг алдахгүйг харуулж байна. Харин хариулт өгч амжаагүй дуудлагыг бүртгэж эргэж холбогдох зохицуултыг хийсэн байна. Дахиж залгах одоо хувинд илүү багасч гал гэсэн үг байна. Нэг удаа залгаад за би одоо яг ковидын хөнгөн хэлбэрээр за шинж тэмдгээр онцлогдлоо гэхэд одоо би ковидын хөнгөн хэлбэрээр өвдсөн байгаа юм байна. Би ийм дархлаа дэмжих болон шинж тэмдгийн болон юмнууд за вирусын эсрэг юмнуудыг ийм дараалалтаар ийм цагаар уух юм байна гэдгээ бүрэн мэдээлэл авчихсан байгаа болохоор нэг иргэн дахин холбогдох нь одоо хайрцангуй багасж байгаа. Нэг эмч 8 цагаар дуудлага хүлээ авч ажиллана. 3 ээлжээр 24 цагийн хугацаанд ажиллаж байна. Нийтдээ 60 гаруй эмч 3 ээлжээр 119 тусгай дугаараар дамжуулан иргэдэд мэдээлэл өгөх юм а. Шинжилгээний цэгийн байршлаас эхлээд биеийн байдал хүндэрсэн үед ямар арга хэмжээ авахыг ч эмч нар зөвлөх юм. Коронавирусны эсрэг хэрэглэх эмийн дээд үнийг эмнэлгийн хэрэгслийн хяналт зохицуулалтын газраас тогтоолоо. Вирусны эсрэг 3 төрлийн арбидол эмийг 19,500-аас 36,000 төгрөгөөр худалдаалах харуулсан байна. Ингэснээр үнийн хөрөгдөл өсөхгүй гэж салбарынхан хэлж байна. Украин улсад үйлдвэрлэсэн арбивер имийг бөөний үнэн 21,500, жижиглэнгийн үнэн 27,950 төгрөгөөр худалдаалахар боллоо. Мөн бүгд найрамдах хятад ард улсад үйлдвэрлэсэн арбидол имийг бөөний үнэн 15,000, жижиглэнгийн үнэн 19,500 төгрөгөөр худалдална. Харин Орос улбаоны улсад үйлдвэрлэсэн арбидол имийг бөөний үнэн 27,720 төгрөг, жижиглэнгийн үнэн 36,000 төгрөгөөр худалдаалахар болжээ. Мөн коронавирусээр хүнд хэлбэрээр өвдсөн үед хэрэглэх имийн дээд үнийг ч мөн тогтоолоо. Хамгийн хүнд тохиолдолд хэрэглэдэг туслын одоо ремдесивир гэдэг им байгаа. За энэ имийг бол Бангладеш улсаас одоо 3 төрлийн үйлдвэрээс оруулж ирж байгаа. За тэгэхээр энэ имийг бол сүүлийн үед бас имийн үнийн одоо хомсдол үүссэн үнэн нэмэгдсэн гэдэг асуудлууд гарсан учраас бид нар бөөний болон жижиглэнгийн хамгийн дээд хязгаар үнүүдийг тавьж өгсөн байгаа. За иргэд болон хувь хүмүүс мэдээлэл өгөх боломжтой. Энэ үнээс илүү гарсан тохиолдолд одоо холбогдох байгууллагууд руу энэ мэдээллийг өгөх одоо боломж бол нэгдэж байгаа гэсэн үг. Энэ тогтоосон үн бол хамгийн дээд үн юм. Хэрвээ аль нэг эмийн сан тогтоосон үнээс өндөр үнээр юм худалдсан тохиолдолд торгох тусгай зөвшөөрлийг нь цуцлах хүртэл арга хэмжээ авах юм байна. Эмийн үнийг гайл, нэмэгцэн үртгийн албан татвар, даатгал, тээвэр, логистик, компанийн ашиг орлого зэрэг бүх зардлыг тооцож тогтоожээ. Эмийн сангийн үнийн нэмэгдэл 4,500. Эмийн сангийн үнийн нэмэгдлийн нөөт бол 409 төгрөг. За түүнчлэн борлуулалтын орлогоос хасагдаж тооцогдох нийт нөөт ингээд 1409, 1500-д 1909 төгрөг болж байгаа юм. Тэгэхээр үндсэндээ үйл ажиллагааны зардал дээр бол 22%, цэвэр ашиг дээр 4% гэдэг үндсэндээ ийм хангар нийлүүлэх байгууллагаас эмийн санд бол нэг 26%. За ер нь бол олон улсад ч гэсэн эмийн сан дээр эм ханга нийлүүлэх байгууллагаас 25-30% энэ үйл ажиллагааны зардалд шингээж ингэж эмийн үн бол бүрддэг байгаа. Өнөөдрийн байдлаар 15 байгууллага коронавирусны эсрэг эм импортлох тусгай зөвшөөрөл авсан байна. Эмийн үнд хилийн хориг, экспортын хориг, нөөцийн хамсдал зэрэг олон хүчин зүйлс нөлөөлж байна гэж тайлбарллаа. Одоо эмийн нийлүүлэлтүүд бол нэлээд бас хид хідэн хүчин зүйлүүд бол нөлөөлж байгаа. За мэдээж энэ маань үн нэмэгдэхэд эмийн ханган нийлүүлэлтэд бас нөлөөлж байгаа. За тухайлбал одоо энэ экспортын хоригуд байна. За одоо хамгийн сүүлийн үеийн мэдээлэлэр бол одоо энтхэг улсад бол халдварын тохиолдол нилээ ихсэнтэй холбоотой ремдесивир гэдэг эмийг бол энтхэг улс одоо экспортод гарахгүй ингээд хоригсон. За тэгэхээр одоо мэдээж халдварын тохиолдол буурах тохиолдолд бол энтхэгээс одоо ремдесивир эмийг импортлох одоо ингээд боломжтой болоод эхэлж байгаа. Коронавирусны эсрэг эмийг иргэд олноор авч нөөцлснөөс болж эмийн хиймэл хомсдол үүсэх эрсдэлтэй байгааг анхаарууллаа. Өнөөдрийн байдлаар эмийн нөөц хангалттай байна гэж тайлбарлсан юм а.
Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттуулга Сэлэнгэ аймгийн Мандала Төв аймгийн Борноор Батсүмбэр сумын нутгийн дэвсгэрт байрлах ноён уулыг төрийн дахлагтай болгох тухай зарлиг гаргалаа. Энэхүү зарлигаараа Монгол улсын ерөнхийлөгч Монголын тулгар төр хүннүүд ээдсийн түүх сайдыг өв соёлыг судалж тогтоох, хадгалж хамгаалах, сурталчлан таниулах ажлыг үнсгэрүүлэх, өргөжүүлэхийг төрийн болон төрийн бус эрдэм шинжилгээний болон түүх соёлын байгууллагууд ард иргэдэд уриаллаа. Монгол улсын ерөнхийлөгчийн дээрх зарилгийг төрийн зарим байгууллагад гардуулах ёслол өнөөдөр төрийн ёслол хүндэтгэлийн их танхимд боллоо. Монгол улсын ерөнхийлөгчийн зарилга ноён уулыг төрийн дахлагтай болох тухай. Монголчуудаа түүх соёлын өв, байгаль орчны хамгаалах үүрэг бүхий төрийн албан хаагчид албан тушаалтнуудаа. Миний бие хуулиар олгогдсон эрх үүргийнхаа дагуу хүннүү гүрэн байгуулагдсны 2230 жилийн хойг тохиолдуулан Сэлэнгэ аймгийн Мандал, Төв аймгийн Борноор, Батсүмбэр сумын нутагт дэвсгэрт орших ноён уулыг төрийн дахлагтай болох зарилгыг буулгалаа хүлээн авахдоо. Ноён уул бол монголчуудын өвөг, хүннүү дээдсийн алтан шарил мөр улба, төр төсний 2200 жилийн түүхэн баримтыг хэвлийдээ хадгалсан үлгий дагшин нутаг их түүхийн голомт болсон энэ үртний дахлагт хайрхан билээ. Монгол бидний дээд язгуур хүннүү гүрний түүх соёлыг агуулсан байгалийн үзмж догтц бүхий эртний түүхт ноён уулыг байгаль түүхийн дархан газар хэмээн үзэж Монгол түмний үеийн үед үлрэ хатгасаар ирсэн заншил соёл өрдийн чуурын баримтлан төр төс түүхэн уламжлалыг хүндэтгэж энэхүү зарилгыг гаргалаа. За ноён ууланд орших бол шиг 1912 онд монголоор нийгэмлэгийнхэн Олсныг судлахаар 1924 онд Орсын судлаач Козловын удирдсан Монгол төвдийн газар зүйн шинжилгээний ангирж ноён ууланд хүннүүгийн 200 гаруй булш байгааг тогтоосон байна. Ноён уулын баруун талын сүжигт, өмнөд талын журамт, зүүн талын хужирт амуудад нийтдээ 250 орчим булш бий. За өнөө хүртэл хүннүү гүрэнд хамаарах 7000 гаруй булш олдсны ихэнх нь гол төлөв язгууртан экстэцийн булш манай улсын нутгийн дэвсгэрт байна. За энэ нь Монгол улс хүннүү гүрний үндсэн нутаг засаг захиргааны төв гарцаагүй мөн болохыг нотолж байгаа юм. За ноён уулын язгууртны булшнаас илэрсэн хүн судлалын хэрэглэгдхүүн, малгай, дээл, ховтс, оршуулгын зан үйл зэрэг нь хүннүүгийн залгамж хойч нь монголчууд бид ч мөн болохыг генетикийн болоод соёлын хувьд бат нотолж хэмээн ерөнхийлөгч яслын үеэр хэлсэн үгэндээ онцллоо. Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар соёлын тухай хуулийн шинчилсэн хариулгын төслийн хэлэлцүүлгийг үргэлжлүүллээ. Тухайн хууль дутлагдсанаар соёлын салбарын хэмжээнд тулгамдсан нийгэмд хүлээлт үүсгэсэн олон асуудлыг шийдвэрлэх эрхцүүн боломж өрднө гэж улсын хурлын гишүүд үзэж байна. Соёлын тухай хуулийн нэг гол зохицуулалт нь соёлын өвийг бүртгэлжүүлэх мэдээллийн нэгдсэн санг бүрдүүлэхэд чиглэнэ гэж Улсын хурал засгийн газрын ажлын эсхийн тайлбарлаж байна. Салбарын хуулийг шинчилснээр соёлын өвийг хамгаалах, дэмжих, эдийн засгийн баталгаа бий болох, тулгамдсан бусад асуудлыг шийдэх эрхцүүн таатай боломж үрдэнэ гэж Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын тухайны байнгын хорооны удирдлага үзэж байна. За энэ хууль бол 15 орчим жил одоо томоохон хэмжээний өөрчлөлт хүлээгдчихсэн. Нийгмийн одоо бас үндэсний аюулгүй байдал манай энэ шинэ үе ирээдүйг одоо хөтлөж авч явах ёстой. Монгол хүн, Монгол үндэсний онцлогоо авч энэ глобалчлагдсан дэлхийд өөрсдийнхөө онцлогоор одоо бас тодрох, харагдах, үүгээрээ бас бизнес хийх ийм одоо орчин нөхцөлийг бүрдүүлсэн энэ салбарын үндсэн хууль гэж хэлж болох юм. Том малгай хууль. Монгол Улсын хурал одоо засгийн газараас соёлын яамыг байгуулад эн дээр бол онцгой бодлого хэрэгжүүлээд явж байгаа. Энэ эрхцүүлэн зохицуулалт бол төрийн зүгээс соёлын салбарт хэрхэн зохицуулалт хийх юм, хэрхэн дэмжих юм, хэрхэн энэ салбарт ажиллаж байгаа хүмүүсийн нийгмийн асуудлыг бусад бүх оролцогч талуудын харилцааг зохицуулах вэ гэдэг энэ хуулийг одоо бид баталж гаргаж байна. Бас энэ хуультай холбоотой бусад соёлын салбарын хуулиуд орж ирнэ. Улсын хурлын ажлын эсхийн гишүүд хуулийн төслийг боловсруулахдаа соёлын байгууллагуудыг хөрөнгө оруулалт татварын бодлогоор дэмжих, үйл ажиллагааны чадвархийг сайжруулах, соёлын өвийг түгээх, хадгалах, хамгаалахад нийгмийн бүх талын хүлээх үүрэг оролцоог тодорхой болгох чиглэлсэн заалтуудыг тусгасан байна. За бас соёлын салбарын ажилтнуудыг дэмжих талаар хууль эрхцүүлэн боломж бүрдэнэ гэж Улсын хурал засгийн газрын ажлын эсхийнхэн үзэж байна.
Манай соёл урлагийн байгууллагуудын одоо ажилтан ажилбаа авчдын манай өнөөдөр цалин тэтгэмжийн асуудлууд бас нэлээд одоо өргөгдсөн байсан. Энэ асуудлуудыг бол нэ зохицуулж хөр ингээд шийдсэн байж байгаа. Ер нь бол соёл урлагийн байгууллагууд бол өөрөө өөрийгөө санхүүжүүлдэг тийм ээ. Одоо ямар нэгэн байдлаар орсон орлогоороо одоо бас уран бүтээлээ хийх юм болцоо нөхцлүүд нь бас дэжлэж байгаа маа. За мөн төвөөс аслагдсан одоо соёл урлагийн байгууллагын ажилтнуудад 5 жилийн хугацаанд тэтгэмжийн асуудлуудыг бас нэмж оруулж ирсэн бас нэлээд онцлог болж гисэн байгаа. За дээр нь одоо бас уран бүтээлчдийн одоо бүтээлийг одоо худалдаж авдаг. Одоо ийм байх байдлаар зохицуулсан одоо бас нэлийн дэмжлэг болж ингэж одоо уран бүтээлч болоод уран бүтээлийн байгууллага соёлын байгууллагын ажилтай албаа агчдыг одоо бас дэмжиж байгаа юм одоо бодлогын одоо томхон өвчлөлтийг бас хийснээр бас онцлог байгаа. Соёлын салбарт үйл ажиллагаа эрхэлж байгаа соёлын ажилтай албаа агчид бол 70,000 гаруй ажилтай албаа агчид байгаа. Яг зах зээлийнхаа судалгаагаар үзэхэд бол эдгээр хүмүүсийн маань цалин хөлс хангамжийн хувьд бол одоо төрийн байгууллагуудын хувьд хамгийн доод хэмжээнд байдаг. Эдгээр ажилчдын одоо цалин хөлс мэрэгшлийн ур чадварыг дээшлүүлэх өн дээрээ тулгуурсан одоо нэмэгдэл олгох журам заалтууд бол энэ дээр орлоо. Хөшлийн бэрхшээлтэй иргэд болон хүүхдүүдэд хэрхэн соёлын хүртээмжийг нэмэгдүүлэх үү ашлаад соёлын оролцоог хэрхэн сайжруулах уу, соёлын үйл ажиллагаанд дэлгүүрлэх үү оролцож соёлын одоо өөрөө бүтээгч болох талаас нь илүү төлөвөө оруулсан хууль боллоо. За соёлын хуулийг шинчилэн хариуцсанаар аймаг сумдын засаг даргын тамгын газруудад соёлын асуудал хариуцсан мэрэгжилтэн салбар нэгжүүд ажилладаг болох юм. Та улсын хурал соёлын тухай хуулийн шинчилсэн хариулгын төслийн хэлцүүлгийг үргэлжлүүлнэ. Улсын хурлын дарга занд шатраа соёлын тухай хуулийн шинчилсэн найруулгын төслийн хэлэлцүүлэгтэй холбогдуулан чуулганы нэгдсэн хурлаанд үеэр байр сууриан илэрхийлээд байна. Мөн улсын хурал кино урлагийг дэмжих тухай хуулийг батлан гаргах шаардлагатай гэж улсын хурлын удирдлага үзэж байна. Одоо улсын хурлын даргын байр суурийг үзэгчдэд хүргье. Би Монгол хүн гэж хэлхийн тулд Монголын төлөө зохлох зүрхтэй байх ёстой. Өвгдөөсөө авч үлдсэн өв соёлоо хадгалдаг, дээдлдэг өвлүүлж үлдээдэг байх хэвээр. Тийм учраас энэ соёлын тухай хууль бол нэг талаас өв соёлын тухай хууль юм. За нөгөө талаас бас манай боловсрол соёл шинжилгээ спортын байнгаараа киноны хувьд онцгой анхаарах хэрэгтэй. Бүх соёлын дотроос бүх урлагийн дотроос хамгийн агуу нь кино гэж хэлсэн үгч бий. Өнөөдөр ч гэсэн дэлхийн даяарчлалд Холливуудын киноны оруулж байгаа нөлөө энэ даяарчлалын эрүү үед дангаарчиж үнд соёлоо авч үлдэх энэ хэл хязгааргүй дэлхий дээр монголоор үлдэх хамгийн гол дархлаа бол Монголын бичиг үсэг өв соёл. Ийм учраас киноны урлагаар кино урлагийг дэмжих хуулийг бас төсвийн альва нэгэн барьер гүнгээр батлагдлаар одоо байнгаар анхаарах хэрэгтэй. Улсын хурлын чуулганы өнөөдрийн нэгдсэн хурлаанаар Монгол улс дахь хүний эрх эрхчлөөний байдлын талаарх хүний эрхийн үндэсний комиссийн илтгэлийг хэлэлцлээ. Үндэсний комиссийн илтгэлийн дагуу улсын хурал тогтоол гаргаж бодлогын зарим зохицуулалтыг хийх хэрэгтэй гэсэн байр сууринаас улсын хурлын гишүүд хандж байна. Хүний эрхийн үндэсний комиссийн илтгэлээс үзвэл коронавирусны цар тахлын нөхцөл байдлаа холбогдуулан төрийн байгууллагуудын гаргасан оновчгүй зарим шийдвэр зохицуулалтаас хамаарч хүний эрх зөрчигдөх байдал үүсч байна. За бас иргэний халдшгүй чөлөөтэй байх, ялварлан гадуурхалтаас ангид байх эрх зөрчигдөж байгаа нь нийгмийн хэвшмэл ойлголт хандлагатай холбоотой гэж хүний эрхийн үндэсний комиссийн үзэж байгаа юм. За улсын хурлын зарим гишүүний хувьд эмгтээчүүдийн эрхийн зөрчил ажлын байрны бэлгийн дарамтыг арилгах шаардлагатай гэсэн байр сууринаас хандж байна. Тэгвэл гадаад одоо орны туршлагыг ингээд үзэх юм бол нийгмийн хэм хэмжээг нэлээд нэмэгдүүлсэн ийм бас өөр төршлөг байгаад дээ шүү. Тухайлбал албан байгууллагууд өөрийн дүрм журамтай. Ажлын байрны бэлгийн дарамт гэж юу хэлэх вэ гэдгийг маш тодорхой заагаад өгсөн учраас хүн юу хийж болох вэ, юу хийж болох вэ гэдгийг маш сайн мэдээ. Хэрэв би ийм зүйлийг хийх юм бол ажлын байрны бэлгийн дарамт учруулж за ийм хариуцлага хүлээх нь шүү гэдгийг ингээд мэдтгийм байна. За судалгаанд үндэслэж албан байгууллагууд хөдөлмөрийн дотоод журамдаа ажлын байрны бэлгийн дарамттай холбоотой зохицуулт оруулах энэ зөвлөмж хөргүүлсэн юм аргачлалыг болоод гаргасан байгаа. За харин коронавирусны халдварт төрсөн хүний хувийн нууц задрах, иргэдийн хөдөлгөөний хянах явцад хувийн мэдээлэл нь алдагдах нөхцөл байдал үүсэж байна. За бас иргэний үзэл бодлоо илэрхийлэх, хэвлэн нийтлэх эрхэд эрсдэл үүссэн гэсэн дүгнэлтийг
хүний эрхийн үндэсний комиссийн гаргаад байгаа юм. За зардахлын нөхцөл байдлаас хамаарч эмзэг бүлгийнхний сурч боловсрох эрх зөрчигдсөн, иргэний эрүүл мэндийг хамгаалуулах боломжч бүрэн бүрдэж чадахгүй байна. За бусад талын зохицуултанд ч анхаарах шаардлага үүсэж байна гэдэг тухай асуудлыг хууль тогтоогчид хөндөж байгаа юм. Урд өмнө бол тийм үл хүний эрхийг хязгаарладаг тийм орчин нөхцөл бидний ажиллаж байгаагүй. Анх удаага дэлхийн нийтээрээ хүний эрхийг хязгаарласан юм орчин нөхцөл ажил явуулж байгаа. Цар тахалтаа тэмцэж байгаа. А тийм болохоор энэ онцлог үедээ бас улсын хурлаас онцгой анхаарад нэг тогтоол гаргаад хүний эрхийг яаж хангуулах вэ? Хүний эрхийг яаж зөрчихгүй байх вэ? Хүнээ яаж хохироохгүй байх вэ? Гэлэг дээр нэг тогтоол гаргаад бас энэ хүний эрхийн үндэсний комиссын тайлан хэлтгэлийг сонссон толгод болоод ажилчвал яасан бэ гэсэн саналтай байгаа. Ганцхан эрхийг хуулиар хязгаарлаж болно гэж байгаа. Энэ 16 төсөв. Тэр бол Монгол улсын нутаг дэвсгэрт чөлөөтэй зорчих, гадаад улсад зорчих энэ эрхийг үндэсний болон нийтийн аюулгүй байдлын үүднээс, нийтийн хэв журмыг сахиулах, хамгаалах үүднээс хуулиар хязгаарлаж болно гэж байгаа. Ганцхан энэ эрхийг нь. За хүний эрхийн үндэсний комиссын өмнө гаргасан илтгэлийн дагуу улсын хурал тогтоол гаргаж холбогдох байгууллага албан тушаалтнуудад үүрэг чиглэл өгч байсан. За гэхдээ тухайн тогтоолын заалтуудын 58% нь хэрэгжээгүй гэсэн тайлбарыг үндэсний комиссийн өгөөд байна. За цаашид хүний эрхийг хангахад чиглэсэн бодлого зохицуултуудаа боловсронгуй болгох, өөрчлөлт гарах шаардлагатай гэдэг тухайд ч яригдж байгаа юм. 86-д хууцсанд анхаарч сонсоё, анзаарч өөрчлөөе. 10 хоногийн сошиал аян төрийн байгууллагын албан хаагчдын дунд эхэллээ. Санамсаргүй гаргасан алдаа, хүний эрхийг хэрхэн зөрчдөг, түүнийг хэрхэн засах тухай нөлөөллийн контентийг нийтэд түгээх эрг нөлөөллийг тусгах зорилгоор нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн төв төрийн албаны зөвлөлтөй хамтран энэ аяныг зохион байгуулах юм. Сайн байцгаана уу? Японы засгийн газрын дэмжлэгтэйгээр анхаарч сонсъё, анзаарч өөрчлөё 10 хоногийн сошиал нөлөөллийн аян хэрэгжихээр боллоо. Аяны хүрээнд эрүүл мэнд, боловсролын салбар, цагдаа, нийгмийн ажлыг хамарсан 10 цоврол контент бэлтгэсэн байна. Үүнийг салбар бүрийн алба хаагчдад үзүүлж таниулах, эрг нөлөөллийг түгээх байдлаар аян хэрэгжих юм. Тухайлбал эмнэлэгт өвчтөн тослом жүлчилгээ авах явцад байнга маргаан үүсч хүний эрхийн зөрчил гардаг. Үүнийг хэрхэн зохицуулах тухай цоврол контентод тусгасан байна. Эцэг эхчүүд нь хүүхд нь өвдөд ирэхлээр эцэгчүүд нь маш их бухимддаг. Тэгээд нэг эрүүл мэндийн салбарын тэр ажилтан одоо тэр хүүхдийг юм уу одоо тэр хүмүүсийг өвдүүлсэн мэтээр ашлах, тэгээд ухамдлаа илэрхийлэх, дээрэнгүү хандах. За тэгээд маш одоо олон тохиолдолд бол манай эмч эмчийн мэрчлүүдийн эрхт нь халдаж, биед нь одоо халдаж, гимтэх ийм халлаг гаргадаг. Дэлхийн нийтээр энэ цар тахалгаар нэг амаргүй нөхцөл байдалд ажиллаж байна. Энэ үед гэдэг маань ямар хэмжээнд яригдах уу? Ямар хэмжээнд эрхийг хязгаарлах уу? Энийг бас нэлээд алдаа дутагдлын юмнууд харагдсан. Гэхдээ нөгөө талаас хууль хэрэгжүүлэх гээд бас нөгөө халуунд нь халж хөдөнд нь хөрж иргэн тайны төлөө зүтгэж байгаа тэр албаагчийг дан ганц бас буруутгаад бах учиргүй учраас бидний хувьд энэ жилийнхээ хувьд харилцаа хамтлаг гэсэн аяныг одоо бүхэн жилийн хугацаанд хэлээд явж байгаа. Бид одоо хүнсний эрхийн бичиг гэж нэрлэдэг та бүхэн хүнсний толгойн гэдэг нэрлээ зарчилсан одоо энэ үйлчлэг яваж байгаа. Энэ үйлчлэгийн заримдаа бол иргэн шилжих хөдөлгөөнд орсонтой холбоотойгоор өөр газар шилжиж очихоор зэрэг энийг богино хугацаанд авч чадахгүй байх юм нөхцөл гардаг. Энийг дагаад бол хүний эрхийн зөрчлүүд үүсдэг. Өөрөөр хэлбэл тэр хүн шаардлагатай халамжийн үйлчлэг авч чадахгүй байна гэсэн үг. Иймэрхүү зүйлүүд бол их янз янзын байдлаар төрийн одоо шинэ үйлчлэгийн өдр гардаг. Тэр энэ бол ихэнх тохиолдолд бас заримдаа хүнээсээ илүүтэйгээр одоо шинэ бодит нөхцөл байдлыг одоо бүрэн бид тодорхойлогдсон болж байгаа ийм зүйл байгаа учраас энийг жишээ болгож байна гэж. Төрийн албан хаагчид харилцаа ёс зүгээс эхлээд анхаарч ажиллахад нөлөөллийн аян үр дүнгээ өгнө гэдгийг төрийн албаны зөвлөлөөс хэлж байна. Зөрчил гарсан даруйд биш, гарахаас өмнө урьдчилан сэргийлэх нь чухал учраас албан хаагчдыг идэвхтэй хамруулахаар төлөвлөжээ. Зөрчлөөс урьдсан сэргийлэх хүний эрхийг хүндэтгэх аян явагдаж байна. Ийм учраас одоо өнөөдөр бол та бүхнийхээ одоо үгийг анхаар сонсё. Сонссон одоо үг одоо саналыг ажилдаа тусган авч хэрэгжүүлье. Тусган авч хэрэгжүүлснээр төрийн албанд хүн суртал багаснаа. Хүлээлгэн хэрэгдүүлэлт багаснаа. Хүмүүсийн сэтгэл хангалуун байх нөхцөл бүрднэ. Энэ сарын 17-ноос эхлэн нөлөөллийн аян 26-ны өдрийг хүртэл үргэлжлэж хэлнэ. Энэ онд нийслэлд цахилгааны тоолуур хэмжих хэрэгсэлийг шинчлэн ухаалаг системд нэвтрүүлэх ажлыг шат дараатай эхлүүлэхээр боллоо. Энэ ажлын эхлэл сонгино хайрхан дүүргийн 10,000 орчим айл өрхийг хамруулахаар болсон байна.
цахилгааны тоолорыг ухаалаг систем шилжүүлснээр цахилгааны тасалдал үүсэхгүй, мөн эрчим хүчний алдагдал зөв бүс хэрэглээ буурах давуу талтай юм а. Нэг дор ухаалаг систем шилжүүлэхэд 120 сая Америк доллар шаардлагатай байгааг салбарын сайд хэлж байна. Ийм хэмжээний төсөв одоогор байхгүй учраас шатараатай шинжилгээ ажлыг хийхээр төлөвлөжээ. Эхний ялжин цонгин дарахын дүүргийн 100,000 орчим мөрхийг ухаалаг системд шилжүүлэх юм а. Олон улсын шигээр энэ бол нийт хүлээ авсан борлуулсан эрчим хүчний нэг 5-7% байдаг. Өөрөөр хэлбэл олон улсын шигээс 2-3 дахин өндөр байна. Энийг бууруулахын тулд ажиллах хэрэгтэй. Энэ нь өөрөө энэ алдагдлыг бид нар бууруулж чадвал, олон улсын шиг төрөж чадвал энэ хэмжээгээр эрчим хүчний салбарын санхүүгийн чадвар сайжирхана л гэсэн үг. Сонгон найрхан дүүргийн хэрэглэгчдэд үйлчлэх төв нийслэлийн иргэдийн 1/4 нь цалингаан эрчим хүчээр хангадаг юм а. Нийтдээ 66,000 орчим хэрэглэгч багтдаг. Ухаалаг систем бий болсноор орлого бүрэн төвлөрүүлэх боломж бүрдэн зөвхөн сонгон найрхан дүүргийн хэрэглэгчдэд үйлчлэх төв жилдээ дунджаар 15% алдагдал хүлээдэг байна. Технологийн төвчл гарна. Хэрэглэгчд бол мэдээллээр бүрэн хангагдана. Хэрэглэгчдийн мэдээллийг бол алсын зайнаас авдаг ийм технологи юм а. Тэгэхээр хэрэглэгчдийг таслах, хэрэглэгчдийн хянах, хэрэглэгчдийн мэдээллийг тоолорын заалтыг бол алсын зайнаас бол ухаалгаар ингэж авна. Сонгон найрхан дүүргийн хэрэглэгчдэд үйлчлэх төвийн одоо ашиглаж байгаа байр ашиглалтын хугацаа хэтэрсэн, сар бүр түрээсийн төлбөрт 5 орчим сая төгрөг төлдөгөө. Өөрийн байртаа болох зураг төслийг судалж, тооцоо судалгааг нь гаргачихвал шийдэх боломж байгааг салбарын сайд энэ үеэр онцолж байлаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараа Батбаясгалан өнөөдөр бүгд найрамдах Францусаас Монгол улсад цуугаа онц бөгөөд бүр иргэд элчин сайд Филипп Мерлиниг хүлээн авч уулзлаа. Уулзалтын үеэр хоёр улсын засгийн газраас хамтран хэрэгжүүлэхээр тохиролцож гэрээ хэлэлцээрийн шатандаа яваа төсөл хөтөлбөрүүдийн явц байдал, Улаанбаатар хотын хэд төвлөрлийг сааруулж, автозамын төвчрлийг бууруулахад чиглэсэн бодиттой үрдэн бүхий технологийн шийдлүүдийн талаар санал болгон солилцлоо. Дэлхийн нийтийг хамарсан цар дахлын хор уршигаас үүдэн хамтарсан төсөл хөтөлбөрүүдийн хэрэгжилт хойшлсоор байгаа хэдий ч ковидос үүдсэн хүндрэлийг давуу тал болгон ашиглах, цаашид хоёр улсын болон хотуудын харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэхэд анхаарч ажиллахаа хоёр тал уулзалтын үеэр илэрхийлсэн байна. Цагурийн байгууллагаас өгч байгаа мэдээллээр голууд үерийн төвшин 10-23 см даван үерлэж байна. Их хинтийн нурууны өвөр билээс усчих хэрэлэн гол багнуур дүүрэг орчимд үерийн төвшинг 23 см даван үерлсэн. Харин хинтийн нурууны баруун хажуугаас усчих туулгол зайсан орчимд усны өмнөх өндрөөс 9 см нэмэгдэн үерийн төвшинг 10 см даван үерлжээ. Тэрэлж Улиастай Сэлбэ Санзай Тосхон болон Дамбадаржигийн бүр орчимд үерийн төвшнөөс буусан хэдий ч гол үертэй хэвээрээ байна. 3-ороны эрчимшил хэмжээнээс хамаарч гол усны төвшин богино хугацаанд огцом нэмэгдэж үерлэж байгаа болохоор голын дагуу суурьшиж зусаж байгаа малчид аж ахуй нэгж ард иргэдийг үер усны аюулаас болгоомжтой байж бага насны хүүхдүүдийг хараа хяналтгүй байхгүй байхыг онцгой байдлын байгууллагаас сэрэмжлүүлж байна. Дараагийн мэдээ. Гали ерөнхий газраас автомашин импортлох бичиг баримтыг захимаар авдаг болсон байна. Ингэснээр хамгийн их ачаалалтай хүндрэлтэй байдаг үйлчилгээ цахимжиж илүү хялбар болсон гэж салбарынхан хэлж байна. Иргэд автомашин импортлохын тулд холбогдох бүх бичиг баримтаа бүрдүүлэн гайлийн байгууллага дээр бичлээ очдог байсан. Харин одоо энэ үйлчилгээ цахимжсан байна. Иргэд WWC-г, Portal-цыг, E-Custom-цыг мэн хаягаар орж бүртгүүлснээр автомашин импортлох хүсэлт холбогдох бичиг баримтаа цахимаар бүрдүүлэх боломжтой болсон байна. Энэ оны ихний 5 сарын байдлаар 24,000 гаруй суудлын автомашин импортлоод байна. За бид бүхний энэ боловсруулсан програм бол машингийн хялбар. Өөрөө одоо жишээ суудлын автомашины хувьд лавлах сантай. Тэр лавлах сангаасаа одоо шууд сонголтоороо одоо бараа бүтээгдэхүүн мэдүүлэх боломжтой. Жишээлбэл Toyota Prius гээд гих мэтлийн ингээд сонголтоороо өөрийнхөө бараа бүтээгдэхүүн мэдүүлж болно. За хоёр дахь давуу тал нь гэвэл тэр хүн одоо интернет орчноос түрэн хэлсэн тийм ээ. Гэрээсээ, офисоосоо аль ч орчноос одоо мэдүүлж болно. Гурав дахь давуу тал нь гэвэл тэр хүний бичиг баримтыг програмаар сэрсэн одоо шууд автоматар PDF файл болгоод илгээх ийм л одоо зохицуулт байгаа. Өнөөдрийн байдлаар автомашин импортлогдох 112 аж ахуйн нэгж бараагаа цахимаар мэдүүлсэн байна. Цахимаар бараагаа мэдүүлэхийн тулд гайлийн байгууллагаас эхлээд зөвшөөрөл авах хэрэгтэй юм байна. Мөн зөвхөн автомашины импорт гэлтгүй бүх төрлийн бараагаа цахимаар мэдүүлэх боломжтой гэж гайлийн байгууллагаас мэдээллээ.
одоо Япон улсаас импортлж байгаа автомашин бол их дийлэн хувь нь 98% нь бол аукционоос буюу дуудлага худалдаанаас судалдаж авсан үнийн баримттайгаа ирдэг. Тийм учраас энэ одоо эрэгт аж ахуй нэгжид юу гэж одоо уриалах гэдэг нь хэр та бүхний одоо худалдаж авсан үнийн бичиг баримт чинь тий бид бүхэнд одоо програм хангамжаараа ингээ илгээчихэж байгаа учраас татвар мөнгөнүүдээр одоо аливаа нэгэн одоо гайлын байгуулах болон эргэн аж ахуй нэгжийн хооронд одоо татварын зөрүүтэй байдал үүсэхгүй учраас аль болох энэ цахим шилжилтээр цахим програмаар бараа бүтээгдэхүүнээ мэдүүлээч гэж уриалж байгаа. Өнөөдрийн байдлаар дээрх програмаар нийтдээ 35 аж ахуй нэгж 23.4 сая Америк долларын үнийн дүнтэй бараа импортлоод байна. Үүнд гайлын байгууллагаас 10 гаруй тэрбум төгрөгийн татварыг ногдуулж барагдуулжээ. Энэ мэт гайлын үйлчлэгээ цахимд шилжснээр гайл дээр иргэдийн бараа удах асуудал гарахгүй юм байна. Сар дахлын үед ажлын байр хайх нь хамгийн хэцүү асуудал болоод байна гэж ажил хайж байгаа иргэд ярьж байна. Цахимаар ажлын байр хайх боломжтой хомс байгааг тэд хэлсэн юм а. Манай улсад хөдөлмөр зуучийн цахим ганцхан сайт ажиллаж байна. Энэ охиныг сэргэлэн гэдэг тэрээр соёл урлагийн сургуулийн радио телевиз медиа урлагийн сургуулийг сэтгүүлч мэрэгчлэр энэ жил төгссөн юм а. Коронавирус цардахлаас шалтгаалan ажлын байр хайхад хүндрэл үүсэж байна гэж тэрээр ярьлаа. Ихэнх байгууллага гадны хүн нэвтрүүлэхгүй, шинэ ажилтан авахгүй, бүр ажлын байраа цомгтгсон гэсэн хариу хэлж байна гэсэн юм а. Цар тахалтай байгаа болохоор ямар нэгэн экспо болно одоо нэг ажил олгогчдын үзэглэн яармаг бол болохгүй байгаа. А тэр нь болохоор экспо Монголигээ сайтээр л ер нь л хязгаарлагдчихж байгаа юм байлээ. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны экспо Монголи сайтаас нь л та. А тийшээ ороод өөрийнхөө мэдээллийг бүртгүүлээд ажил хайж байгаа гэдгээ илэрхийлээд мэдээлэлээ бүртгүүлээд тавьсан байгаа. А тэрнээс бусдаар бол яг би ингээд ажил хайж байгаа шүү гэдгийг нь бол илэрхийлэх өөрийгөө илэрхийлэх зүйл бол арай байхгүй байгаа. Тэгээд өөрөө л цахимаар хайгаал одоо энэ тэнд зар тавигддаг штэ. Тэрийг нь л хайгаал судлал яриад ч юм уу тэгжэл холбогдчихоо. Өнөөдрийн байдлаар 30 мянган орчим хүн ажлын байр хайж байна. Өмнө нь их сургуулаа төгсөн төгсөгчдөд зориулж ажлын байрны өдрлөг болдог байсан. Өдрлөгөөр ойролцоогоор 2-3 мянган залуучуудыг ажилд зуучлах боломж бүрддэг байжээ. Харин одоо цардхлаас шалтгаалan цахим ажлын байрны өдрлөг зохион байгуулж байна. Ковидоос шалтгаалсан одоо ажлын байрны таавал ерөнхийдөө сая цардхалтай холбогдуулаад буурсан байгаа. Одоо тэгээд нөө шарт төвшөнд шилжснээр харин ажлын байрны өдрмөн таа эргээс эргээд ерөнхийдөө хэвийн үйл ажиллагаанд орох төлөвтэй байгаа. Ковид-19 цардхалтай холбогдуулан цахим өдрлөгийг зохион байгуулж амжилттай зохион байгуулж байгаа. Аг цахим өдрлөгийг зохион байгуулахт бол одоо олон нийт цуглахгүй бүгдээрээ гэр гэрээсээ интернеттэй газараас бүгд ороод уг өдрлөгтөө харилцаад явах боломжийг бүрдүүлсэн байгаа. Цар тахлаас шалтгаалan 46 мянган гаруй хүн ажлын байргүй болсон гэж Монголын худалдаа аж үйлдвэрийн танхимаас мэдээлсэн. Энэ хүнд үед сургуулаа төгсөн төгсөгчд ажлын байр хайх нь хамгийн хүндрэлтэй асуудал болоод байна гэсэн юм. Цаашид ажлын байрны цахим өдрлөгийг олон удаа зохион байгуулах хөдөлмөр зуучийг цахимд шилжүүлэхэд анхаарах хэрэгтэй байна гэж ажил хайгчид ярьж байлаа. Одоо үзэгчдийн анхаарлыг дэлхийн мэдээнд хандуулъя. Дэлхийн нийтэд хамарсан COVID-19-ийн сар дахлын аюул эрсдэл бүрэн арилж дуусаагүй байгаа энэ цаг үед хүндрэлтнийг сандрах өөр нэгэн аюул эрсдэл нүрлэж болзошгүй талаар анхааруулж байна. Энэ бол цаг үеийн өөрчлөлт, цэвэр усны хомсдол болон хуурайшилтаас үүсэх ган гачиг юм а гэж нэгц үндэсний байгууллагын гамшигын эрслийг бууруулах албаны тусгай төлөөлөгч Мами Мизутори мэдгдсэнийг Reuters агентлаг дамжууллаа. Heidi, Eliza and Ruby live on a farm. Тэрээр тус мэдэгдэлдээ коронавирусны халдварын цар тахлын эсрэг вакцин гаргаж авч чадсан ч гэлээ. Хэрэв ган гачигийн цар тахал нүүрлвэл түүнээс урьдчилан сэргийлэх ямар ч төрлийн вакцин байхгүй гэдгийг цохон тэмдэглэсэн байна. Учир нь энэ нь байгаль дэлхийд хор хөнөөл учруулахаас гадна эдийн засагт ч хямрал дагуулна хэмээн онцолж байгаа юм а. Тухайлбал цөлжилт хуурайшилтаас болж 1998-аас 2017 оны хүртэлх хугацаанд хамгийн багаар бодоход 1.5 тэрбум гаруй хүн 124 тэрбум Америк долларын эдийн засгийн алдагдал хүлээсэн юм байна. Мөн энэхүү тооцоо судалгаа бүрэн гүйцэд мэдээлэл бус гэдгийг дурдсан байна. Өнөөдрийн байдлаар Европын өмнөд хэсэг, Баруун Африкийн орнуудын бүс нутагт дэлхийн дулаарлын үйл явц илүүтэй хурдтай явагдаж цөлжилт ихтэй байгаа юм байна. Олон улс үүний эсрэг дорвитой арга хэмжээнүүдийг идэвхтэй авч хэрэгжүүлэхгүй бол ган гачхаас үүдэлтэй аюул эрсдэл, эдийн засгийн хямрал
улам нэмэгдэх эрсдэл өндөр гэж эрдэмтэд үзэж байна. За эрдэмтдийн судалгаагаар бол энэ зууны сүүл үе гэхэд дэлхийн 130 орчим улс оронд хуурайшилт цөлжилтөөс хамаарах хямрал асар ихээр нөлөөлнө гэж үзэж байгаа юм байна. Мөн үүнээс үүдэж улс орнуудад хоол хүнс, унтны цэвэр усны хангамж дутагдж, хүнсний бүтээгдэхүүний үн төлбөр хэд дахин нэмэгдэж магадгүй гэсэн байна. Нэгдсэн үндэстний байгууллагын мэдээлснээр ган гачигт хамгийн ихээр нэрвэгдэх эрсэлттэй улсуудаар Африк, Төвийн болон Өмнөд Америк, Төв Аз, Өмнөд Австрал, Өмнөд Европ болон Мексик, Америк нэгдсэн улс нэрлэгдэж байгаа юм байна. Ирэхэд аваагаргаас буюу энэ сарын 21-ний өдрөөс эхлэн Куб улсад зорчих гадаадын жуулчид бэлэн мөнгөний гүйлгээнд Америк долларыг ашиглах боломжгүй болжээ. Түүнчлэн тус улсын иргэд банкнд долларын хадгаламж байршуулахыг хориглож байгаа юм байна. Энэ талаар тус улсын хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр мэдээлж байна. Кубын ирэх баригчид өнгөрсөн 7 хоногт долларын бэлэн мөнгөний гүйлгээг төр хугацаагаар зогсоохоор болсон мэдгдсэн юм а. Үүнтэйгээр холбогдуулан тус улсын банкуд үйлчлүүлэгч болон харилцагчдаа хандан энэ сарын 20-ний өдөр дотор өөрийн дансандаа доллар хийх болон хадгаламжийн данснаасаа бэлэн мөнгө авах бусад үйлчлэгээ хийх хугацаа өгөөд байгаа юм байна. Долларын хадгаламжаас бэлэн мөнгө авах болон хийх үйлчлэгээг хэдий ихэр хугацаагаар хязгаарлаж зогсоох нь одоогоор тодорхойгүй байна. Тиймээс тус улсыг зорин очихоо гадаадын аялагч, жуулчид ирэх даваа гарагаас бидэд байгаа долларын бэлэн мөнгөө гүйлгээнд ашиглах боломжгүй болох юм а. Түүнчлэн дэлгүүр худалдааны төвүүдэд хүлээж авахгүй төдийгүй Кубын песогорч валют арилжаа хийлгэхгүй гэж. Энэ нь зөвхөн бэлэн мөнгөний гүйлгээнд хийгдэх хязгаарлалт гэдгийг онцлоод харин бусад тохиолдолд олон улсын виза картаар гүйлгээ хийж төлбөр төлж болох юм байна. Тус улсын ирэх баригчид Америк долларын бэлэн мөнгөний төлбөрийн гүйлгээнд төрх хугацаагаар хязгаарлалт хийхээр болсон ч гэлээ Еврод ямар нэгэн байдлаар ийм төрлийн хязгаарлалт хийх бодолгүй байгаагаа илэрхийлсэн байна. За Кубын Төв банкны тэргүүн дэд ерөнхийлөгч Майобре Альянс хэлэхдээ тус улсын эдийн засагт Америк долларын бэлэн мөнгө гүйлгээнд ашиглагдаж байгаад нь бус харин эдгээр мөнгө хилийн чандад ашиглагдаж байгаа нь хүндрэлтэй байгаа талаар тайлбарласан байна. Үүнд мөн зарим улсаас үзүүлэх хориг арга хэмжээч хамаатай хэмээн онцолсон байна. Өчигдөр орой Израилийн батлан хамгаалах хүчин Газын зурвас дахь Хамас зэвсэг түлэглэлийн байршлуудад дахин агараас цохилт өгсөн байна. Энэ нь Израиль-Палестины талууд гал зогсоох тохиролцоонд хүрснээ зарласнаас хойш 7 хоногийн дотор хоёр дахь удаагаан болж байгаа агарын цохилтоо гэж Associated Press агентлаг уламжилж байна. Израиль болон Палестины босогчдын Хамас бүлэглэл өнгөрсөн 5 дугаар сарын 21-нд гал зогсоох тохиролцоонд хүрээд байсан юм. Олон улсын шинжээчид ч гал зогсоох дэглэм нөлөө үзүүлж эхэлтэй хэмээн дүгнэж байсан юм а. Тэгвэл энэ дэглэм дахин нуран унсан байна. Тодорхойлбол гал зогсоох дэглэм хүчин төгөлдөр хэрэгжиж эхэлсний дараа энэ сарын 16-нд буюу өнгөрсөн 5 гарагт Израиль Газын зурвасд агаараас эхний цохилт өгснөөр тус дэглэм нурсан байна. Улмаар Баасан гарагийн шилжих шүүн Израилийн сөнөөгч онгоцууд дахин агаарт хөөрч эхэлсэн юм а. Израильчууд Хамас бүлэглэлийн байршил руу цохилт өгсөн юм а. Ийхүү хоёр тал харилцсан ББД ямар нэгэн байдлаар хариу цохилт өгсөөр байгаа нь гал зогсоох тохиролцоо хүчин мөхөслөө хэмээн олон улсын шинжээчд онцлох болсон байна. Дэлхийд дахин дэх коронавирусны халдварын нийт 178 сая 206 мянган гаруй тохиолдол батлагдсанаас 162 сая 714 мянган гаруй нь эдгэрч имлэгээс гарсан статистик мэдээ байна. Харин нийт эндэгдэл өнөөдрийн байдлаар 3.8 сая гаруйд хүрээд байна. Сүүлийн 24 цагийн дотор дэлхийд дахин 385 мянган гаруй шин тохиолдол 8648 эндэгдэл нэмж бүртгэгдсэн байна. Харин 392 мянган гаруй хүн нэг өдрийн дотор эдгэрч эмнэлгээс гарчээ. 24 цаг тутамд бүртгэгдсэн хамгийн өндөр тохиолдол сүүлийн сар гарын хугацаанд Энэтхэг улсад бүртгэгдэж байсан бол Бразил улс шин тохиолдлуудын тоогоор Энэтхэгийг илүү давсан байна. Тодорхойлбол Бразилд 74 мянган гаруй шин тохиолдол нэг өдрийн дотор батлагдсан бол Энэтхэгт
62,000 гаруй тохиолдол батлагджээ. Үүний дараагаар Колумб 30,000 орчим, Аргентин 23,000 шин тохиолдол бүртгэгдсэн бол Орос улбааны улс, Америкийн нэгдсэн улс болон Их Британд 11-14,000 шин тохиолдол зөвхөн нэгэн өдрийн дотор илэрсэн байна. Тэгвэл коронавирусны халдвараар өвчлөөд эргээд эдгэр жимлгээс гарсан тохиолдлуудын хамгийн өндөр тохиолдол нь Энэтхэгт буюу 88,000 гаруй хүн сүүлийн нэг өдрийн дотор эдгэрсэн байна. Үүний дараа Бразил 46,000 гаруй, Аргентин 26,000 гаруй, Америк нэгдсэн улс болон Колумб зэрэг улсад 24,000 гаруй хүн нэг өдрийн дотор эдгэрч эмнэлгээс гарчээ. За нийт батлагдсан халдварын тоогоор Америк нэгдсэн улс жагсаалтын эхэнд бичигдсэн хэвээр байгаа бол за жагсаалтын удаах байруудад Энэтхэг, Бразил, Франц, Турк улс нийт халдварын тохиолдлуудаараа бичигдэж байгаа юм. Олон улсад шинээр батлагдж байгаа тохиолдлуудын тоо аажмаар буурч байгааг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдээлсээр байна. Одоо үзэгчдийн анхаарлыг спортын мэдээнд хандуулъя. Спортын мэдээг спортын сэтгүүлч Солон Баяр үзэгчдэд таа бүхэнд хүргэнэ. Баярлалаа үзэгч таа бүхэн спортын мэдээгээ өргье. Үндэсний спортын холбоодоос орон нутгийн наадмыг нэг өдөр зэрэг хийх хүсэлтэй Монгол Улсын засгийн газар баяр наадмыг зохион байгуулах комисс хөргүүлэхээр болсон байна. Энэ талаар өнөөдөр хэвлэлийн баг хурал зарлалаа. Монгол Улсын засгийн газрын ээлж дурлдаанаар Улсын баяр наадмыг онлайнаар зохион байгуулж орон нутгийн наадмуудыг хийхгүй байх шийдвэр гаргасан. Харин энэ шийдвэрийн өөрчлөлт орон нутгийн наадмуудыг нэг өдөр зэрэг хийх хүсэлтэд орон нутгийн уяачид бүхчүүд харваачид өөрсдийн холбоондоо бичгээр ирүүлсэн байна. Энэ хүсэлтийг үндэсний спортын холбоодын удирдлагууд хэлэлцэн зөвшөөрсөж засгийн газар үндэсний баяр наадам зохион байгуулах хороонд хүргүүлэхээр болжээ. Манай хөдөө орон нутгийн уяачид маань бол маш их бухимдалтай байж холбоо руугаа бол маш их одоо хүсэлтийг илгээж төр засагтаа одоо ингээд дуу хоолойг минь өргөж өгөөчэй. Бид одоо хөдөө орон нутгатаа бас нэг халдвар хамгааллын дэглэмээ сахиад за одоо хоёр тундаа хамрагдаад 14 хонсон хүмүүс ирдэр байна. Цаг үеийн нөхцөл байдлаа нь уйлдуулж өгч цаг үеийнх нь одоо заавал одоо 11-12-нд гихгүүгээр одоо 7 сартаа багтааж энэ наадмыг одоо хийх тал дээр төр засагтаа дуу хоолойг минь өргөж өгөөчэй гэсний үүднээс Монголын бүхий холбоо, Монголын сур харваачтын холбоо, үндэсний одоо гурван холбоо маань өчигдөр уулзаж төр засагтаа бол бүхийнхөө уяачдынхаа, сурчдынхаа одоо энэ хүсэлтийг уламжилъя гэсэн ийм шийдвэр төрсөн юм аа. Улс аймаг Сумын Баяр наадамд жилд давхарцсан тоогоор 23,000 орчим бүх зодголдог байна. Аймгийн бүхэн дэвжээд баяр наадмын бэлтгэлдээ гараад байгааг Монгол үндэсний бүхий холбооны тэргүүн багалж онцоллоо. За наадмын бэлтгэлд гарсан бүхчүүдийн ихэнх нь аймаг орон нутгийн наадамдаа зодголдог байна. Дараагийн 100 жилийг бол бид хүмүүс мэдээл бүгд үзэхгүй. Тэгэхээр энэ хөдөө орон нут том аймаг болох наадмын 20-дэрвийн дэглэмийг бариулаад хязгаарлах одоо хөдөлгөөн зорчих хөдөлгөөний хязгаарлах бол хязгаарлаад одоо магадгүй 330 сумын 200 гаруй сум нь ногоон бүст байгаа гэж байгаа. Тэгээ энэ бүхнийг одоо бодолцоод наадмыг сар тахалтай үгээс хойшлуулах сандыг хилцээсэй гэж ингэж үндэсний спортын хоёр холбоотойгоо санд нэгдээд энд ирээд байж байгаа маа. Монгол үндэсний харваачтын холбооноос өнгөрсөн онд цар тахлын улмаас цөөн тэмцээ уралдаан зохион байгуулахад давхурдаагүй тоогоор 5,600 гаруй харваач оролцсон байна. Хэрв орон нутгийн наадмууд болохгүй бол энэ жилийн улсын наадамд оролцох харваачдын тоо ихэсч хит их бөөгнөрөл үүсэх магадaltaй байгааг онцоллоо. Үндсэндээ бол яг энэ бүх ачаалт маань Улаанбаатар хот руугаа төвлөрөх юм эрсдэл үүсээд байгаа маа. Энэ эрсдэл маань одоогоор бол яг явуулаад байгаа 44 холбоод маань бүгд сумдынхаа салбар холбоотой нийлээд 120 холбоод маас одоо ирсэн одоо зөвхөн улсын баяр наадамдаа харуулъя гэдэг 3900 гар, ер нь 4000 давхаар тоон үзүүлэлт гарч байгаа болохоор энэ их эрсдлийг арилгахын тулд бүх аймаг сумдын наадмыг нэгэн зэрэг хийх юм уу тодорхой хугацаанд хойшлуулаач гэсэн хүсэлтийг тавих гад гурван холбоо маань нэгдээд байгаа маа юм.
Орон нутгийн үндэсний спортын холбоодоос ирүүлж байгаа саналыг харгалзаж үзэн орон нутгийн баяр наадмуудыг нэгэн зэрэг хийх эсвэл хугацааг нь хойшлуулж хийх хүсэлтэ уламжлалж байгаа юм. Мөн үндэсний баяр наадмын тухай хуулинд улсын баяр наадам нь улс, аймаг, сум, дүүргийн баяр наадмаас бүрдэн хэмээн заасан байгааг хүсэлтэндээ тодтогчээ. Чөлөөт хөхийн үндэсний шгшэвагийн дасгалжуулагчаар ажиллаж байсан Шонгор клубыг үүсгэн байгуулагч Орсогийн Мөнхбат өнөөдөр ерөнхийлөгчийн зарилгаар Монгол улсын гавья дасгалжуулагч боллоо. Энэ талаар бид сурвалжиллаа. Монгол улсын гавья дасгалжуулагч Орсогийн Мөнхбат 1986 онд Болгар улсад бүхийн дасгалжуулагч мэргэжлээр төгсж ирээд Чөлөөт хөхийн үндэсний шгшэвагт Монгол улсын дархан авраг Баян Мөнхийн туслах дасгалжуулагчаар ажиллаж эхэлжээ. Улмаар Шонгор клубыг үүсгэн байгуулж өөрийн унган шавнараа бэлтгэж эхэлсэн байна. Мөн тэрээр Чөлөөтгийн шгшөөгийн дасгалжуулагчаар ажиллаж байснаас гадна 2000 оны Сидней Олимпийн наадамд улсын бүх шгшөөгүүдэд хариуцсан оролцож байжээ. Мөн тэрээр Чөлөөтгийн шгшөөгийн дасгалжуулагчаар ажиллаж байснаас гадна 2000 оны Сидней Олимпийн наадамд улсын бүх шгшөөгүүдэд хариуцсан оролцож байжээ. Өнөөдөр сайхан өдөр байна. Тэгээд намайг дэмждэг нийт хүмүүст баярласнаа илэрхийлье. Би 1986 оноос хойш ажиллаад дараа нь Шонгор клубээ байгуулад дахиж шгшэвагийн дасгалжуулагч хийж байгаа. Сүүлдээ шгшэв 2000 оны олимпиад максар багштай цуг шгшэваг хариуцчихсан шүү дээ. Бүх шгшэвагийг. Улсын. Одоо жоода, чөлөөт, бокс, буудлага бүгдийг нь хариуцчихсан. Халуунд нь халж, хөөтөнд нь хөрч явсных но хүүхдүүд мэн амьдрал нь ч сайхан амьдарцгааж байна, амжилт нь ч сайхан гарч явах юм даа. Өөрийн амьдралын 30 гаруй жилийн бүхий спортод зориулсан түүний шавнараас гавьяат тамирчин 3 төржээ. Дэлхийн аврал шалгуулах тэмцээний ошоо мөнгөн медальт Монгол улсын гавьяат тамирчин Пүрбаатар, Монгол улсын гавьяат тамирчин Дархан Авраг Сүгбат, Монгол улсын гавьяат тамирчин Улсын гард ганд тогтох нарын дэргүүтэй олон зуун шавнар бэлтгэж Монголын чөлөөтгийн спортын хөгжилд оруулсан хувь нэмрээ энхүү үнэлүүлж Монгол улсын гавьяат дасгалжуулагч цол хүртлээ. Одоо цагаагаарын мэдээг цагаагаар хөтлөгч Отгон Баяр хүргэнэ. Арай мэдрэгүү зөвшөлтэй 6-р сарын 18-наас 19-ний өдрийн цагаагаар мэдээллийг танилцуулъя. За өнөө маргааш тоол зүүн аймагуд нь нутгаараа сэрүүхэн салхитай байна. За бас нутгаараа бол цагаагаар дулаарч байгаа. За үүлний хувьд бол зүүн аймагуд нь нутгаараа өвлөрхөг, бас нутгаараа багавтар уултай байна. За хурдан тусны хувьд бол шөндөө, халах голын сав газраар бороо, зарим маргааш өдөртөө Доронд Монголын тал нутаг болон за Ханга хөсгөлийн улсаар дууц хаалгаантай аадар бороо орно. За салхины чиглэлийн хувьд бол зүүн аймагуд нь нутгаар баруун хойд зүгээс бус нутагт баруунаас чиглэлтэйгээр секундэд 6-11 метр хүрч зөөлөн тогтоосгэлж байгаа хэлийч. За говь тал хэрийн нутгаар салхи секундэд 13-15 метр хүрч ширүүсхийг анхааруулж байна. За гарын температурын хувьд бол харьцангуй дулаахан уур амьсгал зонхолдог. Гоён бус нутгийн өмнөдсгээр шөнө 14-19 өдөртөө 27-32 хэм дулаан. Харин томоохон уулархаг нутаг дархтын хотгор эдэрт хэс голын хөндөйгөр шөндөө тгээс 5 өдөртөө 16-21 хэм дулаан. Харин Алтайн уулархаг нутаг орхон сэлэн хараа юу туул тэрлж хэрлэн онон уулз донод дарганыг тал нутаг орчинд шөндөө 5-10 өдөртөө 16-21 хэм дулаан. Бус нутаг шөндөө 9-14 өдөртөө 21-26 хэм дулаан махнаа. За гарын температурын хувьд бол өмнөх өдрөхтэй харьцуулахад 1-2 хэмээр дулаарсан байна. Одоо үзэгч та бүхэн дэлгэснээс нийт утгын цагаар мэдээллийг хүлээн авч үзнэ үү. Өдгч шөндөө 12 өдөртөө үйлшин 26 хэм дулаан. Улаангом шөндөө 11 өдөртөө үйлшин 29 хэм дулаан. Ховдод шөндөө 13 өдөртөө багавтар үлтэй 29 хэм дулаан. Алтай шөндөө 10 өдөртөө багавтар үлтэй 24 хэм дулаан. Улаанбаатар шөндөө 10 өдөртөө үйлшин 26 хэм дулаан. Тосон Цэнгэл шөндөө 6 өдөртөө үйлшин 25 хэм дулаан. Баянхонгор шөндөө 11 өдөртөө багавтар үлтэй 25 хэм дулаан. Бүрэн шөндөө 10 өдөртөө багавтар үлтэй 26 хэм дулаан. Гатгалч шөндөө 4 өдөртөө багавтар үлтэй 21 хэм дулаан. Цэцэрлэг шөндөө 8 өдөртөө багавтар үлтэй 24 хэм дулаан. Хар хорин шөндөө 10 өдөртөө багавтар үлтэй 25 хэм дулаан. Арвай хэр шөндөө 10 өдөртөө үйлчин 24 хэм дулаан. Булган шөндөө 5 өдөртөө багавтар үлтэй 26 хэм дулаан. Дарханд шөндөө 10 өдөртөө багавтар үлтэй 26 хэм дулаан. Эрдэнэтэд шөндөө 8 өдөртөө багавтар үлтэй 24 хэм дулаан. Чар шөндөө 9 өдөртөө үйлчин 23 хэм дулаан. Цукатар шөндөө 10 өдөртөө багавтар үлтэй 26 хэм дулаан. Зүүн хараад шөндөө 9 өдөртөө үйлчин 28 хэм дулаан. Зоомодод шөндөө 6 өдөртөө багавтар үлтэй 20 хэм дулаан.
баг нурт шөндөө 6 өдөртөө үйлшин 20 хэмдулаан. Чингис шөндөө 8 өдөртөө үйлшин 23 хэмдулаан. Баруун өртөд шөндөө 10 өдөртөө үйлдрэхэг 22 хэмдулаан. Чай басан шөндөө 10 өдөртөө бороо орно 19 хэмдулаан. Мандалгод шөндөө 10 өдөртөө үйлшин 25 хэмдулаан. Далан задагдад шөндөө 14 өдөртөө багатар үйлдэ 29 хэмдулаан. Хамбогдод шөндөө 16 өдөртөө 30 хэмдулаан. Сайн шандад шөндөө 13 өдөртөө багавтар үйлдэ 26 хэмдулаан. Замын өдөд шөндөө 12 өдөртөө багавтар үйлдэ 26 хэмдулаан. Улаанбаатар хотод шөндөө 7 өдөртөө үйлшин 22 хэмдулаан. Одоо Улаанбаатар хотын цагийн гарын мэдээллийг танилцуулъя. За энэ амралтын өдөр болох бямб болон Нямгарагт шөндөө үйлшиж 7-оос 10 өдөртөө үйлшиж 22-оос 24 хэмдулаан байхад за эртний 7 өдрийн даваа болон Нямгарагт шөндөө үйлшиж 13-оос 14 хэмдулаан өдөртөө дууц халгаантай аадар бороо орж 24-оос 26 хэмдулаан харин 5 гарагт шөндөө бага зэргийн бороо орж 12 хэмдулаан өдөртөө үйлшиж 25 хэмдулаан багнаа. Үзэгч та бүхэн цагийн гарын мэдээллийг танилцууллаа. Ирэх үзэгчтэй үүгээр цагийн хурд мэдээллийн хөтөлбөрөө баасан гэргийн дугаараа өндөрлөж байна. Цагийн хурдтай хамтдаа байсан үзэгчдэд та бүхэнд баярлалаа. Тавтаа сайн хамтсаагаарай.